Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг MGL радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. MGL радио мэдээ. Сайн бацгаано. MGL радио та бүхэнд 2013 оны 2 сарын 27-ны энэ цагийн мэдээг хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Ирэх сарын 15-наас эхлэн нөөц юм ахыг худалдаанд гаргана. Ирэх сарын 10-наас 15-ны хооронд нөөц юм ахыг зах зээлд борлуулж эхлэхээр болсон байна. Одоогоор дэлгүүрүүдийг сонгож гэрээ хийх, цаг боодлыг бэлтгэх, жижиглэж тавлах зэрэг бэлтгэл ажлуудыг хангаж байгаа юм. Нийслэлийн хороо бүрд доод тал нь 2 дэлгүүрээр борлуулах бөгөөд Улаанбаатар хотын хэмжээнд 320 гаруй цэгээр борлуулахар болжээ. Борлуулалтыг өнгөрсөн жилүүдэд мөрдөж байсан стандартын дагуу буюу 2 кг-аар жижиглэн савлсан байдлаар борлуулахар болсон бол үнийн хувьд засгийн газраас тогтоож өгсөн жижиглэнгийн үн буюу үхрийн махыг 5950 төгрөг, яманы махыг 5000 төгрөг, хоньны махыг 5750 төгрөгөөс хэтрүүлэхгүйгээр ард иргэдэд хүргэхээр болсон байна. Дараагийн мэдээ. Байрны метр квадратыг сая төгрөгөөр үнэлэх боломжгүй гэв. Барилга хот байгуулалтын яам, газрын харилцаа, геодиз зураг зүүн газар, орон сууцны санхүүжилтийн корпорац, барилгын хөгжлийн төв хамтран барилга бүтээн байгуулалт төвжил сэдвийн дор хилэлцүүлэг зохион байгууллаа. Хилэлцүүлэгт салбарын удирдлагууд болон барилгын компани төлөөлөл хөрөнгө оруулагчид оролцсон юм. Барилгынх нь орон сууцны метр квадратын үнийг онцлож байлаа. Сар шинийн дараахан шудраг өсөлтөөн хэрэгжилтийн төлөө газрын дарга, магна орон сууцны санхүүжилтийн корпорацийнхантай хамтран мэдээлэл хийхдээ байрны метр квадратын үнийг 1 сая төгрөг өргөж буулгах боломжтой гэж мэдэгдэж байсан юм. Харин барилгынх нь байрны үнийг ингэж буулгах ямар ч боломжгүй гэсэн байна. Төрөөс газрыг нь шийдэж барилгын материалын үнд хөнгөлөлт үзүүлбэл ийм үнээр зарж болно хэмээн хилцүүлэгт оролцогчид онцлж байсан байна. Дараагийн мэдээ. Газрын өмчийн гэрчилгээг гаргасан дарууд иргэдэд тарана. Газрын өмчийн гэрчилгээгүй иргэд газраа худалдан борлуулж эзэмших хэрэгээ шилжүүлэх гэсэн иргэд дүүргийн өмчийн харилцааны газрын албадын ачааллыг нэмэгдүүлээд байгаа юм. Тиймээс газрын өмчийн гэрчилгээ авч чадаагүй иргэдийн дунд ихээхэн бухимдал үүсэх болжээ. Энэ талаар нийслэлийн өмчийн харилцаа газрын албанаас тодруулахад газрын өмчийн шинэ гэрчилгээг хэвлэлтэнд оруулж эхлэж байгааг нийслэлийн өмчийн харилцаа газрын албаных нь мэдээлж байна. Иргэд гэрчилгээгээ баталгаажуулаагүй байсан санаа зовох зүйлгүй мөн бүтцийн өөрчлөлт орж нэр хаягаас эхлэн олон өөрчлөлтийг хийж байгаа бөгөөд өмчийн харилцаа газрын албанаас шинэ гэрчилгээ гарсан даруйд иргэдэд тарааж эхлэхээр болсон байна. Дараагийн мэдээ. Орон гэргүй иргэдийг үзлэх хамруулав. Эрүүл мэндийн хөгжлийн төв, халдвар төвчин судлалын үндэсний төв, нийслэлийн цагдаагийн газартай хамтран тэнмэл орон гэргүй иргэдийн дунд Сүрэгийн идэвхтэй өвчний үзлэгийг энэ сарын 25-ны өдөр зохион байгууллаа. Энэхүү үзлэгийн хүрээнд нийтдээ 590 эмзэг бүлгийн иргэдийг үзэж оншилсан ба эдгээрээс 153 хүн Сүрэгийн сิจгтээ гарч дараагийн шатны шинжилгээнд хамрагдсан байна. Дараагийн мэдээ. Одонтой 180 мянган ихэд 33 тэрбум төгрөг олгожээ. Манай улсад 1 болон 2-р зэргийн одонтой 180 мянган их байдаг байна. 1-р зэргийн одонтой бол 200 мянга, 2-р зэргийн одонтой ээжүүдэд 100 мянган төгрөгийг жил бүр олгож буй. Энэ жилийн хувьд алдарт ихийн одонгийн мөнгийг энэ сарын 5-наас эхлэн олгож эхэлсэн. Энэ талаар нийгмийн халамжүүлчилгээний газраас тодруулахад бүх хүний нэрийн дансанд мөнгөнд байрссан. Тиймээс хүмүүс мөнгөө хизээч очиж авах боломжтой гэсэн юм. Одонгийн мөнгийг жил бүрийн мартын 8-наас өмнө олгодог байсан бол энэ жилээс засгийн газар болон хүн амын хөгжил нийгэм хамгааллын сайдын зүгээс цагаан сарын өмнө олгох шийдвэр гаргасан. Мөн шинээр алдарт ихийн одон авах хүмүүсийн бүртгэл эхэлсэн байна. Шинээр одон авах эрчүүд ирэх сарын 1-ний дотор материалаа бүрдүүлж орсон суудаг хороодд бүртгүүлэх шаардлагатай юм. Солонгос мэдээ. Экс ерөнхийлөгч Им Ён Пак үнтэй тавилга аваг үглээ. Өнгөрсөн 24-ний өдөр Солонгос хотын Нүхян дүүрэгдэх байрандаа нүүж очсон экс ерөнхийлөгчийг өндөр үнэтэй гадаадын тавилгуудыг худалдан авсан хэмээн өнөөдөр мэдээллээ. Экс ерөнхийлөгчийг нүүж очихоос 4 хоногийн өмнө Герман дүүлдэрдэгцэн өндөр үнэтэй тавилгын брэнд дэлгүүрийн машин уг байранд ирж зөвхөн нэг ширхэг зөөлөн сандал 10 сая вонор үнэлэгдэх иж бүрэн зөөлөн сандал хамгийн багадаа 39,
хамгийн ихдээ 70 сая вонор үнэлэгдэх өөр нэгэн брендийн зөөлөн сандлуудыг болон зөөн оруулж байгаа зургнуудыг нийтлээд байгаа юм. Ийм ампак ерөнхийлөгч манайхаас зөөлөн сандлуудыг худалдан авсан нүнэн боловч эдгээр нь удаан хугацаанд хадгалагдаж ихээхэн хэмжээгээр үнэн буурсан сандлууд болно гэж дэлгүүрийн зүгээс хариу мэдгджээ. Дараагийн мэдээ. Анчулсуу багш нөхөн сонгуульд оролцоно. Ерөнхийлөгчийн сонгуульд би дааж нэрээ дэвшүүлсэн чи ердөө 23 хоногийн дараа нэрээ татаж авсан Сөүл хотын их сургуулийн багш Анчулсуу ирэх 4 сарын 14-нд болох их хурлын нөхөн сонгуульд оролцох гэж байгаа тухай мэдээлэл тархлаа. Тэрээр нэрээ татаж авсныхаа дараа Америк нэгдсэн улс руу ниссэн бөгөөд одоог болтол их орондоо ирээгүй ч Сөүл хотын Нуван дүүрэг, Посан хотын Жуннам, Буяа дүүргүүдэд дахин болох их хурлын гишүүний нөхөн сонгуулийн аль нэгэнд намаасаа нэр дэвших магадлал маш өндөр байгаа гин. Ирэх 3 сарын дундуур эх орондоо ирэхээр төлөвлөсөн Анчулсуу багш эх хурлын гишүүний нөхөн сонгуульд ялалт байгуулан эх хурлын гишүүн бол чадвал түүний хувьд анхны улс төрийн замлыг эхлэн гэж үзэж болох бөгөөд өнгөрсөн удаа дүнгэж эхлэлийг нь тавьсан ерөнхийлөгчийн суулын төлөх гараага улан баттгах юм байна. Дараагийн мэдээ. Таксины төлбөр өдөр болгон цагаас шалтгаалan тогтогдно. Тус улсын таксины төлбөрийг тогтоохдоо Европын улсуудын хэрэгэлдэг туршлагаас суралцсанаа хэрэгжүүлэхээр болжээ. Эдгээр орнуудад баярын өдрүүдэд болон амралтын өдрүүдэд километр тутам тооцох таксины төлбөр ажлын өдрийнхөөс их байх. Шөнийн таксины төлбөр ажлын цагийнхаас өндөр байдаг зэргээр тооцдог бөгөөд Солонгос улс мөн л ийм ангиллаар таксины төлбөрийг тооцоод бэлтгэж байгаа гэлээ. Баярын амралтын өдрийн 22 цагаас 4 цаг хүртэл хамгийн өндөр төлбөртэй байх болж, ажлын өдрүүдийн 7 цагаас 22 цаг хүртэл хамгийн хямд байх ба, үнийн зөрөө хамгийн ихдээ 18% орчим байх ажээ. Шууд хэрэгжих боломжгүй гэсэн хідэн үе шаттайгаар хэрэгжүүлж эхлэх дээрх журам такси жолооч нарын ойрын зайд явах үйлчлүүлэгчдийг авахаас татгалзах явдлыг бүрэн арилган гэж үзжээ. Одоогийн байдлаар такси километр дутмд 2800 вон авч байгаа бол 2018 онд 4100, 2023 онд 5100 вон болон өсч дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын таксины төлбөртэй адилхан хэмжээнд очино гэж тооцсон байна. Дараагийн мэдээ. Эмийн бичгээр олгогдох эмийн тоог нэмлээ. Ирэх 3 сарын 1-ээс эхлэн эмчийн бичиггүй бол иргэдэд худалдахгүй байх эмийн жагсаалтанд нэмэлт 267 эмийн нэрийг оруллаа. Өмнөх удаад иргэд айлчин эмийн санд ороод чөлөөтэй худалдан авч уудаг байсан Солонгос улсад үйлдвэрлэгдсэн толгой, гэдэс, халууны эсрэг үйлчилгээтэй болон төрөл бүрийн амин дэмүүд энэхүү жагсаалтанд багтжээ. Иргэд тухайн эмийг эмчийн завраар зөв зохистой хэрэглэж сурах, хэрвээ ямар нэгэн өвчний шинж тэмдэг илэрсэн бол ийм ухаас өмнө заавал эмчид хандаж зөвлөгөө авах шаардлага юм улмаас авч хэрэгжүүлж буй дээрх журмын дагуу эмчийн жороор олгогдох эмүүд дээр зөвхөн эмчийн жороор гэсэн наалтуудыг ирэх 3 сарын 1-ээс эхлэн наах юм байна. Дараагийн мэдээ. Ерөнхийлөгчийн машин 20 тэрбум вооны үнэтэй. Ерөнхийлөгч Пакин Хэгийн тангараг өргөх ёслолдо унаж байсан Hyundai Car Equus лимузин машин нь тус компаниас засгийн газартаа бэлгэлсэн бэлэг бөгөөд төрийн олон үйл ажиллагаанд сүүлийн 5 жилийн турш ажиллаж буй. Уг машин нь дөрвөн дугуйн хагарсан ч цаагт 80 км цагийн хурдтай 3 цагийн турш давхиж чадах ба нэг хаалга нь гэхэд 100 кг жинтэй, сум үл нэвтрэх 4.8-5 тонн жинтэй тесрэлтэнд хамгаалттай байх юм. Энэхүү машиныг ерөнхийлөгч Им Ямпак тангараг өргөх ёслолдо анх удаага хүлэгдэж байсан түүхтэй бөгөөд 20 тэрбум орчим вооны үнэтэй гэжээ. Дараагийн мэдээ. Интернет банкаар 3 сая вооноос дээш мөнгө шилжүүлэх тохиолдолд банкнаас нууц өг тухай бүрд илгээгдэнэ. Тус улсад интернет банк хэрэглэгчдийн тоо өсөн нэмэгдэх хэрээр тэдний дансны дугаар, нууц өг зэргийг ашиглан мөнгө зарлах гэмт хэрэг ихээр гарч байгаа билээ. Тиймээс 7 сарын 1-ээс эхлэн интернет банк ашиглан 3 сая вонос дээш хэмжээний гүйлгээ хийж байгаа тохиолдолд хэрэглэгчид өөрсдийн банкаар дамжуулан гар утсандаа хүлээн авсан нууц кодоо ашиглах шаардлагатай боллоо. Өөрөөр хэлбэл интернет банкаараа 3 сая ба түүнээс дээш хэмжээний вооны гүйлгээ хийхдээ ID болон нууц үгнээсээ гадна тухай бүрд банкнаас гар утс руу илгээх нууц кодыг заавал хийж байх хэрэгтэй болох юм. Мөн ийм их хэмжээний мөнгөн гүйлгээг хийх нь тулд тогтмол ашигладаг хувийн ганцхан компьютерэл ашиглах ба өөр бусад компьютер дээрээс интернет банк ашиглах боломжгүй болно гэжээ.
Өнгөрсөн онд бусдын гар утас руу мессеж илгээх, утасаар ярих зэрэг арга хэрэглэн интернет банкны дугаар, нууц үг зэргийг мэдэж хууль бус үйлдэл хийж байсан тохиолдолд 5709 удаа бүртгэгдэж, нийт 590 тэрбум вон алдагдж байсан юм. Цагаагаар мэдээ. Өнөөдөр нутгийн хойд хэсгээр үйлчилж баг зэргийн цас орно. Салхи зүүн зүгийн нутгаар баруун өмнөөс, бусад нутгаар баруун хойноос секундэд 5-10 метр, зарим газраар секундэд 16-18 метр хүрч, говийн бүс нутгаар секундэд 24 метр хүрч цасан болон шороон шуурга шуурна. Овснор болон дархтын хотгор хөрөн бэлчээр Идэр, Тис, Буян толгын сав газраар 12-17 метр, Игүүр, Хараа, Ерөө, Туул, Тэрэлж, Хэрлэн, Онон, Уулз, Халхын голын сав газраар 4-9 хэм хүйтэн, Алтайн өвөр гов болон говийн нутгийн өмнөд хэсгээр 3-8 хэм дулаан, бусад нутгаар 1-6 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод үүшин салхи зүүн хойноос секундэд 6-11 метр, өдөртөө хасах 5 хэм, шөндөө хасах 19 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 13 хэм, шөндөө хасах 23 хэм, баг зэргийн цастай байна. Өнөөдөр Сөүл хотод өдөртөө нэмэх 9 хэм, шөндөө хасах 1 хэм байна. Маргааш Сөүл хотод өдөртөө нэмэх 12 хэм, шөндөө нэмэх 1 хэм байна. Валютын ханши мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1395 төгрөгөөр худалдан авч 1407 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 Америк долларыг 1067 вонор худалдан авч 1105 вонор худалдаж байна. Та бүхэнд mjlradio.com сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээллүүдээс уншиж танилцууллаа. MGL Radio мэдээний алба харилцагуудаа Солонгост 7789-1941 Монголд 7751-1941 мэдээг уншсан Атхан Туяа. Үнэн Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг MGL Radio танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. MGL Radio мэдээ. Миний Монголын ирээдүй залуус бидний гарт л байдаг. Миний амьдралын гэрэл гээ зөвхөн чиний минь инээмсэглэл байдаг. Зүрхэндээ гэрэлтэх өөдрөг сэтгэлийн тэрэл туяагаар залуус бид ирээдүйгээ сурдаг. Залуус бидний нэгд газар MGL Radio Цико. MGL Radio Цико.